маргаашаас нь ч байсан хийгээ яв. Биднээс хамаарахгүйгээр төрөөс хамааралтай энэ төр ажиллаа хэмээр байгаа байхгүй. Нэгдүгээр игнэгээд хичнээн сайхан юм гаргаад өглөө. Одоо нэг нэгдүгээр игнэ байхгүй болчихлоо бараг. Явж чадхаа байлаа автобусууд нь. Урд дур машинууд нь ороод явчихлаа. Энд чинь эргээл нөгөө нийтийн тээврээр боомлоод байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ шинэ автобус, шинэ парк шинжилт миний таны сонсон бол үнэн 500-аад автобусаар парк шинжилт хийх гэж байгаа юм байна гэж ойлгосон. Хэрвээ энэ парк шинжилтийг хийх гэж л байгаа бол одоо орж ирээд эхнээс нь бүх юмыг цогцоор нь хийцэн байж байгаа хэрэгтэй байхгүй. Ядаж инх тайвны өргөн жилөө босоод инхлэг хоёртоо нэгдүгээр игнэг нийтийн тээвртэй зориулна. Ганц нийтийн тээвэр биш шүү дээ. Энэгээр чинь цагдаа нь явчих болно, түргэн нь явчих болно, бүгд явна. Ганцхан тэрэн дотор нэгч гадны машин орохгүйгээр таймержуулалтаа сайн хийгээд өчгөл манай иргэд харьцангуй одоо таймертай газар игнэр рүү ороод явдггүй шүү дээ. Тэрнтэй адилхан тэрийг чөлөөлөл өгсөн цагт баг бид нар бие ардыг үнгүй хийж байгаатай адилхан болчихж байгаа байхгүй. Энэ автобус чинь цагтаа ирэн, цагтаа яв. Тэгэхгүй болохоор автобусныхын буудлын руу жижиг тэрэг ороод зогсож чинь нөгөө автобус нь 2 дугаар игнээ нөгөө орох явах болоод явчихдаг. Иймэрхүү юм байхгүй. Тэгэхээр бид нар дээр төрөөс хамаарсан энэ юм хийх хэрэгтэй. Хяналт шалгалтаа төрмөн маш сайн хийх хэрэгтэй. Энэ автотээвэр энэ манай нийтийн тээврийн газар маань үнэхээр ажиллаа хийвэл хийсэн шиг хийх тийм л цаг нь болчиход байна. Гэтэ та одоо төрөөс хамаарах ажлуудыг сайн нэрлж байна тийм. Өөрөөс хамаарсан юм аа, өөрсдөөсөө хамаарсан юм аа, маргаашнаас эхлэе гэж тийм. Та яагаад өнөөдрөөс биш маргаашнаас эхлэе? Яг өнөөдрөөс би очиод ер нь бол бид нар хийж байгаа. Яагаад гэхээр та бол одоо манай дээр бол өчнөө нэвтрүүлэгч нар телевизийнх нь бүгд л очижсэн. Манад Солонгос улсад байхгүй эко угаалга автомат угаалга тэнд ажиллаж ил байна. Нийтийн тээвэр Солонгост байхгүй тэр авц засварын төв манай киногоо дээр ажиллаж ил байна. Энийг бол үзээд би одоо нэг гайхуулаад явж байгаа юм байхгүй. Ийм учраас мэдмэж энийг мэдэхгүй байгаа. Таны түрүүний ярьж байгаагаар өглөө болгон гаргаж байгаа автобусны жолоочийг замын цагдаа шалах биш. Тэнд ажиллаж байгаа механик өөрөө драграар үлээгээд шалгаад гаргадаг гэдэг байхгүй юу? Магадгүй замын цагдаагаас бол яг давхар шалгалт хийгээ гаргана үз. Нөгөө магадгүй нэг механикаа хуураад ч юм уу гарцсан байх юм бол тэр нь гинтийн шал. Тэрнээс биш энэ нийтийн тээвэрч өөрөө түрүү бүх хатаргаа яг өмнө хэллээ. Нийтийн тээврийн жолооч хамгийн хариуцлагатай хүн байх хэрэгтэй байхгүй. Би одоо хэлээл яриад байгаа. Нийтийн тээврийн жолооч онгоцны жолооч шиг та ерөөс яг адилхан хэмжээнд авчих хэрэгтэй байхгүй. Цагаан онгоцны жолооч 50 хүн аваад хүний амнаас хариуцал нисээ явж байгаа юм шүү дээ. Нийтийн тээврийн жолооч 70-80 хүн аваад тэнд явж штэ. Тэр хүний сэтгэл зүй ямар байх ёстой, тэр хүний наад зах нь ариун цэвэр, өөрийнх нь соёл ямар байх ёстой, бүгдийг бид нар хийх ёстой байхгүй. Одоо энэ цаг нь болцоод байна. Үнэхээр одоо тэгээ хийн. За, бодлогын хвшилбэл ямар зохицуулалтууд хамгийн түрүүд хийгдэж байна вэ? За, парк шинжил хийгдэж байгаа гэж ойлголоо. Гэтэл дахиад Солонгостоо нэг ажилтны хугацаанд дууссан автобусыг оруулж ирэл дахиад нэг 5 жил болол дахиад 12 жилийн дараа бензин ялтан байцаагч нь дахиж очивол акт тавиад ингэж яваад ах юм уу? Асуудлыг юу яаж улс хууртайгаар шийдэх хэрэгтэй юм бол та бүхэнд ямар байр суурь байдаг вэ? Ер нь бол жилээс жилд хасагдах нь тодорхой. Өнөөдөр байгаа 1130 автобус гэхэд энэ жил 50, дараа жил 100, тэгэхээр 200 ч гэдэм хасагдах тоон тодорхой байгаа учраас парк шинжилтийг ерөөсөө 3 жил тутам одоо 300-аас 500 автобусаар тогтмол хийх нэг график гаргах хэрэгтэй. Хоёрдугаарт нийтийн тээврийн үйлчилгээний зардлын санхүүжилт гэдгийг одоо үйлчилгээ эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд нь ч тэр яг мөрдөд тодорхой ойлголттой байх хэмжээнд тодорхой болох хэрэгтэй. Энэ нь одоо 2014 оны тооцооллоор бид нэр хийгээл өнөөдөр 4 жил явж байгаа тооцоо байгаа байхгүй. Тэгэхээр энийг бас анхаарч хүмүүсэнд бодлогын тодорхой болж байгаа. 3 дугаарт нийтийн тээврийн үйлчилгээ энэ 18 онд тэдэн чиглэлийг тийшээ сунган тэдэн автобусаар энэ үйлчилгээг нэмэгдэнэ. Иргэд тэр хорооны тэр одоо сурчлалын бүсд байгаа иргэд маань нийтийн тээврийг би тэдэн сараас авах юм байна гэсэн ойлголт нь тодорхой болох хэрэгтэй. Тэгээд тэр чиглэлдээ бид нар нийтийн тээврийн үйлчилгээг эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудаа дунд нь одоо сонгон шалгаруулалт зарлаад тэгээд үйлчлэгээ явуулах нөхцөл бололцоо хангагдсан, дэд бүтэц боловсон хүчин хангагдсан, эдийн засгийн чадaltaй тэр компаниудыг оруулаад явах. Энэсээ бодлогын хүрээнд энэ нь тодорхой 2 жил, 3 жилээр тодорхой харагддаг, наатал нь цаатал нь 5 жил харагддаг болчих юм бол аль талдаа үйлчлэгээ авах гэж иргэдтэй, үйлчлэгээ үзүүлж байгаа чихнэгчтэй төр засгийн бодлого нь энэ нь тодорхой очвол хийнд амар байх хэрэгтэй. Би бол энэ дээр парк шинжилгээг бол таны саяны асуултаар адилхан тэр хуучин автобус авах гэж байгаа гэж ойлгоогүй шүү дээ. Шинэ автобусаар Солонгос улсын тэр сая ерөнхий сайд айлчлаад байсан 500 сая долларын тэмцээнээс зөх хэмжээгийн нийтийн тээвэрт оруулъя гэсэн би миний мэдээлэл бол тиймэрхүү байсан. Тэгэхээр би бол шинэ автобусаар парк шинжилт хийж байгаа. Энэ бодлого барьсан хүмүүсээ энэ юу одоо яагаад Солонгос хүн биднээс 7 жилээр илүү үнэлэгдэх гэж. Энийг бас бодгол асуудал байхгүй. Тийм үстэй. 7 жилийн тэнцээ очиад агаарыг хөрдүүлээд одоо юу гэдгийг нэг автобуснаас 260 гаруй төрлийн тийм хортхий ялгаруулад Монгол хүмүүсийн амь нас эрүүл мэндэд хохирол учруулаад тэгээд эмнэлгийн ойрчрыг нэмэгдүүлээд эмнэлгийн ойрчр ямар байгаа вэ? Орд зуурн орны ямар энэ юунаас болж байгаа?
Энэ ерөөсөө Улаанбаатар хотод явж байгаа энэ 10 жилээс дээш насжилттай тээврийн хэрэгсэл 80% дээш эзэлсэн эсэл болж байгаа шүү дээ. Яагаад ийм хамааралтай юмнуудаа бид нар тоохгүй юм? Яагаад жилд 550 хүн нас ороод байгаа юм? Тэгээд энэ нийтийн тээврт одоо жишээлбэл 2017 онд 3 хүн нас орж байгаа 2-300 он ингээд битээсэн байна тий. Энэ юунаас болж байгаа юм? Энэ бодлого шүү дээ. Бодлого шүү дээ. Одоо тэгвэл микроавтобус барьж ирсэн хүмүүсийн микроавтобус нь хашгиралтаас хаслаа жолооч нар нь хайчив. Нийтийн тээврт бол ажилд орж байгаа шүү дээ. Тэгвэл бусад орнд яаж нийтийн тээврийн хэрэгс ингэж хамгийн үнэт капитал болсон хүнийхээ амь насыг 7 жил 12 жилээр ингэж үлчээд тэгээд тэр автобусныхаа амийг яриад ингээд сууж байгаа бол энэ саяны энэ яг одоо нөгөө промпт дээр нь тулдж байгаа хүмүүс ярьж байгаа тайлаа зүйл байхгүй. Тэг энэ чинь хамгийн түрүүнд хүн байх хэрэгтэй шүү дээ. Имлэг байх хэрэгтэй шүү дээ. Эхлээд хүнээ тавьдаг байх хэрэгтэй. Тэгжээж дараа нь энэ бодлогын юмнуудыг хийж тэгж хүний амнаас аврагдсан юм эхэлж явах хэрэгтэй гэж ингэж ойлгоод байна. Тэгэхээр одоо замын цагдаагийн алба бол одоо ингээд сая хэлж штэ тий. Хяналт шалгалтаа тавьдаг. Нийслэлийн хяналт 12 жил гээл ингэж бусад оронд хэдэн жил байна тий. Энэ бол судалгаатай. Тэгээд тэрнээс нь хасагцсан автобусууд нь юу болж байгаа гэхээр бид нар тэнд байхгүй болоод за энд бол ашиглаж болохгүй маа гэдэг хогийг Монголын хогийн сав тий. Ингэж бас болохгүй хаа. Би бол яг энэ дээр бол ухаарахтай яг санал нэг байгаа байхгүй. Ягаад гэхээр нөгөө зам нэг байгаа. Бидний нөгөө огтлцоо нэг байгаа учраас энэ маш зөв асуудал ярьж байгаа байхгүй. Өнөөдөр 12 жил гэдэг чинь Монголд байдаг стандарт байхгүй. Монгол өрснөө нөгөө парк шинжилтээ хийж чадахгүй болохоор 12 жил болоо сунгацсан байхгүй. Тэрнээс биш Солонгосын тэр Honda автобусыг 7 жил ажиллуулаад тэр улс нь шууд уучлаараа одоо энэ манай иргэдэд амин насанд аюултай гэдээ болжиж шин. Германд 6 жил ажиллуулаад тэр машинуудаа. Гэхдээ бид яагаад тэр жижиг рүү орж болохгүй? Яг одоо саяны бүх бодлого хэлдэг. Бид яагаад иргэдийнхээ амин насыг ингэж юмар үнэлээд байгаа юм бэ? Зүгээр л тэр парк шинжилтийн 8 жилийн хугацаатай болгол да автобусаа 8 жилийн дотор бид нар сольдог бол. Нэг удаадаа бид нар парк шинжилтийг хийгээд өгөх. Тэрийгээ бид сар болгон мөнгөний төлж яваад тэр 1 жил 2 жилийн дараа тэр илэгдэл хоригдлоороо тэрийгээ өөрснөө шинжилээд явдаг ийм механизмд нь л оруулаад өгч ижээ л гэж яриад байгаа байхгүй юу? Бид нар ямар ч иргэн төлөгдөхгүй нөгөө зам руу мөнгө хийгээд байгаатай адилхан энэ иргэдийнхаа яг Улаанбаатар хотын иргэд өнөөдөр шинэ автобусаар үйлчлүүлж болохгүй. Бид нар тоохгүй яваад байгаа байхгүй. Үнэхээр өөрснөө дарга зэрэг нар маань бол өөрснөө сайхан машинаараа явчихад байна. Үнэхээр энэ дотор үйлчлүүлж байгаа хүмүүс уулын тэд нар үйлчлүүлж байгаа гэсэн тэдний хамаатнууд бас л явж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өнөөдөр би дорж улаан даргааг бол бүр дутуу хэлж гин гэж бодож байна. 1000 автобус. Манад өнөөдөр тарамбаа байхгүй, метро байхгүй. Сая 300 та иргэнтэй энэ газар бол бид нар болж өгвөл бүр 1300 1400 автобусыг явуулжээд энэ иргэдийг 5 минут 4 минут хүлээлгэж нийтийн дэврэг үйлчлэгийг хүрэх болохоос биш 12 минутаар хүлээлгчээд нөгөөд дүүжрэлдээ орохоор 24 минут болоо явчихдаг. Иргэд бухимдахгүй яах юм бэ? 24 минутанд хүлээгээ сууж яадаг ийм нийтийн дэврэг гэж Улаанбаатарт биш. Өвлийн хүртэн. Өвлийн ялангуяа таны одоо тавиад байгаа санал дээр би 100% эмзэглэж явдаг юм. Одоо тэр баян хөшөөний эцэс дээр яваал очино. Автобус өглөө 6:45-д очиод авна. Нэг цантцсан, нэг бөөн хөлдөө, хүүтэн автобус. Тэнд ингээд нусаа гойжуулчихсан эд хүүхдүүд тэнд бүр өстө баг бидний л хүүхдүүд шүү дээ. Ялгаагүй. Өрөвдөлтөө нарахгүй зогсоо байж байгаа. Тэгэхээр ийм имийг бид нар өнөөдөр хараа сууж явах хэрэгтэй юм. Үгүй шүү дээ. Адилхан бид нар энэ парк шинжилтийг хийгээл тэр хувийн хөвшилтөнд би үнгүй үг гэж яриаггүй шүү дээ. Энэ хувийн хөвшлүүд чи эргээд мөнгөний төлн чадна. Үнэхээр өөрснөө хийж чадах чадамж байхгүй байгаа байхгүй. Тийм учраас ийм имийг бол цогцтой зоригтой. Би бол одоо ерөнхий сайдууд сая нэлээд зөв алхам бас хийж байгаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр бол би нэг 18 19 онд бол одоо гайгүй нийтийн дэврэгт үйлчилгээ сайжрал. Үнэхээр шинэ автобус ороод ирэх юм бол таны хийснээр бид жолоочоо цагаан байдлаа өмсгөөд цагаан захтаа болгоод тэр соёлыг хэрэгжүүлж чаднаа. Нийтийн дэврийн хувьд бол үндсэндээ жилд нэг 200 гаруй дэврийн хэрэгсэл насжилтаар хасагддаг. 50% стандартын дагуу бол 200 гаруй тээврийн хэрэгсэл хасагддаг. Аж ахуйн байгууллагууд манай TTS програм дээр билет бичдэг програм дээр бол насжилт өнгөрсөн бол бичих боломжгүй бэлдээлээс нь хасагддаг. Учраас манай зөрчил тээврийн оторны зөрчил тээврийн аж ахуйн нэгжүүд бол парк шинжилттэй бол өөрчлөлт хийгээд явдаг гэж хэлж байна. Үндсэндээ одоо бол 18 онд 207 тээврийн хэрэгсэл хасагдахаар байна насжилтаар. Өнгөрсөн онд нь 225 тээврийн хэрэгсэл хасагдсан. Энэс бол 186 нь бол том урын автобус хасагдсан. 39 нь бол такси насжилтаар хасагдсан байгаа. Ер нь бол ингээд хасагдаад явдаг. Энэ дагуу бид нар бол аж ахуйн нэгжүүд өөрсдөө парк шинжилтээ зохион байгуулад шинэ тээврийн хэрэгсэл аваад ер нь тэгтэл ялгаагүй л дээ. Бид нар шинэ машин авчихгүй яг л Солонгост нөгөө 7 жил болсон 8 жил болсон машинуудыг авч байгаа. Манайд явж байгаа нийт автобуснуудын насжилт дундад насжилт нь бол 8.8 тай л насжилттай байгаа. Өнч өндөрдөө орно гэсэн. Тэгээ бид нар энийг бол 5 6 руу орох. Тэгээ ядаж 3 4 рүү орох юм боломж бас хайд судлах хэрэгтэй. Гэхдээ бид бол аж ахуйн нэгжүүдээ бол хамаагүй бас гэж болохгүй. Ягаад гэвэл бүх жилд нэг сая 200 мянган зорчигч тээвэрлж байгаа. Орон нутгийн чиглэлд. Энэ хүмүүс чи бүгд бүх юмаа өөрөө авч байгаа. Тэгээд бид нар
Монголд мөрдөгдөж байгаа бүх стандартуудын дагуу та нар авточихын системээр үйл ажиллагаа явуул гэж байгаа. Дээр нь олж байгаа орлогоноос нь бид аль болохоор хууль дүрмийнхээ дагуу үйл ажиллагаа явуул гэдэг ингээд шахаж байгаа. Дээр нь гэрээний ус тээвэрлэлтэйгээ бид өөрсдөө аж ахуйн нэгжүүдтэйгээ бас хамт тэмцдэг юм байгаа. Ингэхлээр бол хот орондын аж ахуйн нэгж байгууллагууд маань бол үндсэндээ бол яг одоо шууд 0 км-тэй автобус аваад шууд оруулах болцоо харьцангуй багатай. Яг хөө зөвхөн 7 жил, 5 жил, 6 жил болсон автобусуудыг оруулж ирэл манай стандарт 12 жил юм даа гэж ингээд явуулчихлаа. Тэг мэдээж за одоо бүх хотор галж байгаа хоёр цаглыг хэлж байгаатай бол санал нэг. Бид тэнд хэрэглэхгүйгээ тэнд ямар нэгэн зүйлээрээ доголдсон гээд явж байгаа тээврийн хэрэгслийг энд авчираад ашиглаад байгаа байхгүй. Энд иргэд ялгаагүй 1000 км, 1200 км, 500 км, 300 км нөгөө тээврийн хэрэгслээр явж байгаа. Гэхдээ мэдээж хурдны хэмжээгээ тогтоогод 24 цагийн хяналт байгаа учраас осол саадлын хувьд харьцангуй бага байгаа боловч осол саадал гарах магадлал өндөртэй л гэж байгаа. Тээврийн хэрэгсэл аж ахуйн нэгжээс тээврийн хэрэгсэл хөдөлгөхтэй бол шалгах механизм хөдөлж байгаа. Манай хоёр вокзал дээр бол одоо энэ жилээс бол эмч ажиллаад эхэлж байгаа. Шаардлагатай тохиолдолд аралтыг үндэсдэг, хэмждэг, дараа ярддаг тийм зүйлүүд бол гарна. Манай улсын манай тээврийн төсөөлч бол зорчигчдоо суулгаж өгөөд жолоочийг шалгуулах хэрэгтэй бол менежертэй хэлээд энэ зүйлүүдийг хийгээд ингээд явахаар зохицуултуудыг хийгээд ажиллаж байгаа. Мэргэжлийн хяналт яг одоо юу гэдэг нь жишээлбэл 12-оос дээш жил ашигласан автобусын дээр акт тогтоож байна гэнтэй. Гэтэл акт тогтоохоос өмнө автобус компаниуд угаасаа бидний хэрэглэж байгаа автобусаа энэ жил актлагдах нь дээ гэсэн юм баримжаа л угаасаа мэдж байгаа шүү дээ тий. Тэр та бүхний хяналт шалгалчих юм юунд чиглээд байна вэ? Мэргэжлийн автомобилийн хяналтын чиглэлээр бол автомобилийн тоох хууль түүнд нийцэж байгаа дөрвөн журам стандартын мэдээлэл хяншалгалтыг гүйцэтгэдэг. За бидний хийсэн хяншалгалтаас харахад сүүлийн жилүүд бол тээвэрлэгч аж ахуйн нэгжүүдийн бол одоо тээврийн хэрэгслийн техникийн байдалд тавигдах шаардлага одоо техник ашиглалтын талаарх зөрчилдөд бол нэлээд буурсан. Мөн одоо таны түрүүний хэлдэг тэр нөгөө үйлчлэгээ чанарын талаас юу зөрчилдөөс арилахгүй байгаа. Энэ болохоор л тухайн одоо компани татвар хяншалгалт суул одоо шалгах механик гэдгээр ажиллагаа бол суулгаатай шууд холбоотой үзэж байгаа. Энэ одоо чанар үйлчлэгийн чанар одоо соёлын байл бидний зүгээс л одоо хяншалгалтад өдөр тутмын одоо боломжгүй. За нийслэлийн тээврийн газарт бол 20 том байцаагч л хяншалгалт автомобилийн хяналтын улсын барьцаагч ажиллаж байгаа хяншалгалт тогтмол үүсгэж байгаа. За саний автобусны юм дээр ч мэргэжлийн хяналтаас бол акта гаргаад тавьсан шүү дээ. Манай бодлого барьж байгаа хотын тээврийн дарга маань өөрөө наад автобусуудаа явуулаа гэдэг шаардлага тавиад явуулаад байгаа шүү дээ. 12 жил гэдэг стандарт хизээ батлагдсан стандарт. Яагаад заавал 12 жил гэж стандартчилсан байд юм бэ? Монгол улсын үндсэн стандарт 50-12 гэдэг стандартын 7-гийн 4-р залт. Энэ стандарт бол 2008 оноос хойш хэрэгжиж явж байгаа. Ер нь бол аж ахуйн нэгж байгууллагууд бол 12 жил болсон тээврийн хэрэгсэл хасгана. Хасна гэдэг бол аж ахуйн нэгжүүд ч мэдж байгаа. Манай байгууллагын хувьд ч мэдж байгаа. Сая өнгөрсөн хугацаанд бол зүгээр бид парк шинжилтийн хувьд нөгөө байгалийн шатдаг хувийн нэг байгууллага UB Метан гэдэг компани байгалийн шатдаг хийгээр одоо ажилтдаг станц оруулж ирж байгаатай холбоотойгоор 2 сарын хугацаанд бол стандарт үнэхээр зөрчигдсөн. Энэ бол одоо аргагүй тийм нөхцөл байдал үүссэн. Ер нь парк шинжилтийн хувьд бол Улаанбаатар хотынхоо нийт иргэдийг явуулахгүй өнөөдөр хүртэл автобусаар үйлчлүүлж байгаа бүх одоо ачааллыг бол хувийн хвшлийн аж ахуйн нэгж байгууллагууд л үүрч байна. 2009 онд төрөөснө хийлээ 2015 онд ингээд нийтдээ 470 автобусны парк шинжилт хийгээл үлдсэн бүх автобусыг жил тутам хувийн хвшлийн аж ахуйн нэгж байгууллагууд саяныхаа ярьдаг тэр 7-8 жилийн одоо насжилтаа тээврийн хэрэгсэл оруулж ирээл өнөөдөр Улаанбаатар хотын иргэдийг явуулахгүй тулд явж байна. Тэрнээс ямар нэгэн нийтийн тээврийг хөгжүүлэх санч гэдэг юм уу эсвэл энэ аж ахуйн нэгж байгууллагуудаас мөнгө парк шинжилтэнд бий болгодог ч гэдэг юм уу тийм зохицуулалт бол хотын хэмжээнд бол байхгүй. Ерөөсө хийгдэж байгаа ч юм байгаагүй. Нэг удаа 14 15 онд төсөвдөр нийтийн тээврийг хөгжүүлэх сан гэж үүсгээд төсөвдөр мөнгө тавиал 70 автобус 2015 онд авснаас хойш бол дөрвтэй юм бодлогын хүрээний асуудал бол бүрэн орхигдчиход байгаа. За энэ дээр бол яг энэ аж ахуйн нэгж байгууллагын хилдгээр нэг боломж олгоод парк шинжилтийг төрөөсгээд сар болгон нэг байгууллага нэг автобусан дээр тэдэн төгрөг энэ санд хуримтлуул тэр сангаа хуримтлагдсан мөнгөөр дараа жилд тэд автобус авна ч гэдэг юм. Ингээ явчих юм бол энэ нийтийн тээвэрч өөрөө банк иргэдэд шинэ автобустай аядахта тээвэрлэлт авах бүх болцоог хангах бодлого бол дутагдж байгаа гэж харагдаж байна. 400 автобус жаах тэгж орж байна. Тэгээд аж ахуйн нэгжүүд нь 400 миний сонссноор 400 сая төгрөг төлөвлөсөн төлөөгүй. 400 гаруй бишээ 5 тэрбум төгрөг аж ахуйн нэгжүүд төлөлцсөн. Аж ахуйн нэгжүүд одоо тэр 5 тэрбум тэр үл чинь төсвөөс 32 тэрбум төгрөгөөр 400 автобус авч ирсэн. Төсвөөс
тэрнийхээ 5 тэрбумын аж ахуй нэгжүүд төлцсөн. Яагаад төлж чадахгүй байсан шалтгаан нь болохоор нөгөө бидний чинь 200 төгрөгөөр тариф явж исэн багхгүй юу. Тэгээд 400 төгрөг болголоо гэд бид нар 400 төгрөгөн дээр тооцоо хийсэн чинь нөгөө Ганбаатар Манбаатар гэсэн нөгөө манай улс төрчид байгаа шүү дээ, их орончид маань. Тэд нар мань аваачаад нөгөө хотын даргын амруу аваачид микрофон барьж агаад буцаагаад 200 төгрөгөө болгохоор чинь нөгөө 400 төгрөгөн дээр тарифын тооцоо хийж исэн юм чинь бид нар эргээд мөнгөө төлж чадахгүй болцсон багхгүй юу. Ерөөс утга учир нь л энэ. Тэгээд сая шүүхтээрч очоод бүх юмж очоод бид нар угаасаа уучлаарай, энэ бол ямар ч үсэн бодлогын хувьд төрийн алдаа байлаа гэдэг юм нар гараад ирсэн. Одоо сая таны 43 автобус, асимын автобус танах аваад энэ аж ахуй нэгжүүдэд өгөх ёстой байхгүй юу? Тэгэхэд тэр 43 автобусыг та нар хаашаа өгч байна? Дандаа улсынхаа байгууллагад өгчлээ шүү дээ. Одоо жишээлбэл цагдаа 5 инч гэдэг юм уу, иш эдийн ч гэдэг. Энэ байгууллагууд чинь эргээд төлөхгүй шүү дээ мөнгө. Төлөхгүй. Тэр нь бол тодорхой үстэй. Төрийн байгууллага хувийн хөвшилд аваад өгсөн бол таны саяны хэлдгээр ядаж 32 тэрбумын чинь хувийн хөвшлийнхэн 5 тэрбумын төлчөө сууж байгаа үстэй. Тэгэхээр ийм ялгаатай юм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нийтийн тээврт биш. Хот хоорондоо ч адилхан нийтийн тээвэр. Асимын автобусын чинь угаасаа хот хоорондын тээврийг хөгжүүлэх гэдэг төслөөр л оруулж ирсэн шүү. Тэгээ өнөөдөр хэрэгжиж байгаа юм нь болохоор шал өөр тийшээ явцсан. Зүгээр л төрийн байгууллагуудад авчиад өгчихсөн. Ямар шаардлага байгаа юм бэ? Ядаж танах тэрийг бүр дэлгэр наран дарга бүр өөр төрөө байлгаж байгаа ядаж бид нар энэ хоёр улс руугаа гарч байгаа автобусаа шинчлээд Монголынхаа нүүр төрхийг үзүүлмээр байна гэдэг 10-ын чултгой тэр аж ахуй нэгжид өгөх л ёстой байхгүй. Тийм л юм хийхгүй байна гэхээр миний нөгөө төрийн алдаа бодлого яваад байна гэдэг юм жил яваад байгаа байхгүй. Одоо ингээд нэг юм хэлэхэд уучлаарай. Автобусын дээр яриад би бас сонссон. Тэгээд манай нөгөө нэг 13 байнгын пост ажиллаад байгаа. Хот хоорондын замд. Одоо энэ 2017 онд Монгол улс дамнасаа алдсан иргэдийн 80% нь орон нутгийн замд амнасаа алдлаа шүү дээ. Энэ юунасаа болсон бэ гэдэг ингээд бид нар зорилт бүлгээ тодорхойлоод үзэхээр манай иргэд хөдөлгөөнд орцогч жолооч нарын тэнд шалгалт байдаггүй гэдэг төсөөллөөс болсон байдаг. Тийм учраас бид нар энэ 13 постыг 24 цагийн байнгын ажиллагаатай цагдаагийн байгууллагын анхан шатны үйлчлэгээ тэндээс авах боломжтой болгож энэ одоо ийш тийш нөгөө юугаа явуулж байгаа санал хөргүүлж байгаа болгосон шүү дээ. Тэгээ дээрэс нэмээд одоо саяны яриад байгаа ахад 23 постыг ингээд оруулчих юм бол ингээд нэг юм шүлжээгээр холбогдох гэдэг. Тэгэхээр манай иргэдийн төсөөл юун дээр очих вэ гэхээр дараагийн юм. Энд чинь бид нар хүний амнаас эрүүл мэнд эд хөрөнгийг авах гэдэг шүү дээ, тийм. Тэгэхээр за тэнд нэг пост баригдсан шүү. Тэр давааны цаана 22-ын төвчээр байна шүү. Тэнд зөрчгөө болчих. За цаашаа бол байхгүй. Тэгээ яадаг нэг амардгүй юм уу нөө эсмэнөө буулгаад машин бариулаа буцаагаа явуулчихдаг юм уу, тийм. Тэгээд архиач ууддаг юм уу одоо ингээд хоол ундгүй нөгөө 8-9 цаг тавьчих. Ийм юмнууд гараад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ямар ажиллагаа хийх шаардлагатай юм бэ? Тэнд ийм 80 одоо нас орж байгаа хүмүүсийн 80% тэнд өргөдүүлэхгүй тул бид нар яах ёстой вэ гэхээр ийм хөдөлгөөнт ийм пост хэрэгтэй юм байна гэдэг ийм юмд хүрсэн юм. Угаасаа ийм бас байсан. Энэ юунаас болоод тийм хөдөлгөөнт пост байхгүйсэн байг бол төсөв хөрөнгөл байхгүй ахаал. Тийм учраас бид нар нэг асуудыг тавьсан. Бид нар энэ постноос постныхоо хооронд тэнд чинь хүн ажиллаж байгаа шүү дээ. Бид нар шиг л нэг хүн ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ажиллах нөхцөлийг хангасан тийм атайхан эвтэйхэн юм явуулын пост ажиллуулж өгөөч. Тэгээ тэр орон нутгаар орж иж байгаа танхаарах гэдэг нөгөө хүний аймнаас сохироочгоор өөрөө шоронд орчих гээд байгаа хүмүүсийг хянаж шалгахын тулд тэр хөдөлгөөнтэй юм пост ажиллуулж өгөөч гэдэг ингэж хүнсэл тавьсны дагуу саяны тэр хиний яриад байгаа автобусуудыг манай цагдаа шийдэж өгсөн болов уу гэж ойлгож байгаа. За энэ автобуснууд одоо яг тэгж хүний нөгөө хянаж шалгалтын чиглэлээр бүрэн ийм явуулын ийм станц пост болж тохиолдож байгаа байх гэж ингэж одоо би ойлгосон. Эхнээсээ ингэж хянаж шалгалтанд гараад ирэх юм бол орон нутгийн зам дараажид хэрвээ би энд ийм юмд оролцдог юм бол нөгөө орон нутгийн замд гарсан нөгөө автобусны маань үр дүнд хяналт шалгалт ингэж ирчимсний үр дүнд нөгөө 80% үлдэгдээдээс осол маань ядахтаа 15% 20% борцсон шүгээс сууж ивэл энэ саяны энэ автобуснуудын жил үр дүн гарч байгаа. Хаанч хүний амнаас аврагчд байвал тэр л юу асуудалтай бол ер нь бол яг тухайн 2006 оны засгийн газрын 108 тоо тушаалын дагуу аваад үзэх юм 7.8% хүүтэйгээр шууд аж ахуй нэгж төхөөр байна. Бид сангийн ам руу ярьж засгийн газар руу саналыг оруулж 7.8% хүүтэй манай аж ахуйн жавлууд аль нь ч аваад тэрийг нөхөд явах боломжгүй. Тэднийг бид нар ярьж 4.5 болгож буулгасан. Арагч тэрсний засгийн газрын урлаар дараа орууд сангийн амд асуудлыг нь боловсруулж ярьж бид бол аж ахуйн төвлөрч аж ахуйн байгууллагуудаа бол саналыг нь өгж байгаа. За танах бол ямар хэмжээтэй авах боломжтой байна вэ гэдэг. Тэгээд аж ахуйн төвлөрч аж ахуйн байгууллагууд маань бас авж байгаа. Үнэхээр энэ автобуснууд маань бас тодорхой хугацаа өнгөрөх 2 жил гаруй хугацаанд өнгөрчөөд байгаа учраас бид зайлшгүй урдны ажиллах. Анхны зориулт нь бол судалгаа дутуу хийсэн юм ямар байдлаасаа болдیں۔ Хүүгийн тооцоогүй аж ахуйн нэгж байгууллагад очихдоо ямар хүүтэйгээр ямар хугацаатайгаар очих вэ гэдэг нь тодорхой болоогүйгээр энэ орж ирээд асембли шиглэгдээд одоо манай тэнүү уугийн хашаанд нэг жил болсон баг. Нэг өвлийг авсан. Тэгээд бид нар бол шуурхай шийдвэрлэх ёстой гэдэг юм дээр сангийн амтай хамтарч ажиллаж одоо бол үндсэндээ бол 10 хэд үлдсэн байгаа. Мөн яг
гамхыг захирлын ярьж байгаа шиг биднээс ядаж энэ хоёр уршаа хойшоо гарч байгаа хоёр дээрээ энийгээ явуулаад гэж аж ахуйн нэгжүүд нь санал тавьсан. Аж ахуйн нэгжүүд нь хоёр банк шалгарсан байгаа. Хөгжлийн банкны дээр стабилизинг дээр нь Шингасан банк хоёр энэ дээр бол банкныхаа нөхцөлийг бас ярим хангахгүй байгаа. Тэгэхээр бол одоо тэр мөнгөөр авсан зүйлийг чинь бид нар бол хөнгөлөлтөө нөхцлөөр авсан хэдий ч ингэж өгнө гэдэг ийм шийдвэр гаргах бол боломж харах бага байна. Ерөнхийдөө бол зүгээр бодлогын хувьд бол би энэ бол төр бол мэдээж өөрөө өөрснийхээ хаана төрдөө юугаа өгөх нь бол төрийн асуудалтай. Би бол тэрэн дээр яриаг. Би зүгээр жишээ болгож ярьж байгаа нь юу гэхээр хэрвээ замын цагтаа хөдөлгөөнд пост явж л байгаа бол төсөвтөө тавиулж байгаад ядад 4-5 зориултын яг цагдаагаар нь тоноглогцсон автобус оруулж ирэл яв. Энэ асим чи өөрөө орж ирэх нь орон нутгийн тээвэр хөгжүүлнэ гэж оруулж ирсэн бол тэр төслөөр нь л явуул гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр та нар дээр ярьж байгаа сая тэгж хувийн хвшил дээр өгөхөөр ингээ хувийн хвшлүүд авч чадахгүй байна гэдэг нэг чаддгүй махад ядад тэр аваад ирсэн зардлын буцаагаа төх хэмжээнд нь та нар өгчгөл тэгвэл болох л байхгүй юу. Тэгхгүйгээр зүгээр төрд болохоор майгээд мөнгөгүй өгчөж байгаа мөртлөө бидний төгнөх гэхээр л ерөөсөө заавалжгүй нэг хүүгээд өгөөгүй. Юу ярих гэж байна вэ гэхээр бодлогын хэмжээний ийм байх ёстой. Айлч улс тээврээ заавалжгүй дэмжсэн ийм бодлого байх ёстой гэдгийг би яриад байгаа байхгүй юу. Асамын автобусыг нэлээд ярьчлаа. Гэтэ яг нөгөө бодлогын хувьд гарч байгаа асуудал гэдэг утгаар манайд ч түнцсэн болов уу гэж бодож байна. Бүгдээр ингээ хэлэлцүүлгийн цаг үндсэндээ дуусах төгч байна. Тэгээд нийтийн тээврийг магадгүй 5 жилийн дараа эсвэл бол 10 жилийн дараа ямар болсон байх бол гэсэн тодорхой зорилтуудаасаа манай үзэгчтэй хуваалцаач тий. Түүний тулд та хин юу хийж байгаа магадгүй өнөөдөр 5 настай хүүхэд 5 жилийн дараа 10 настай болно, 15 настай болно, 20 настай болно. Гэтэл бид нэр яг энэ асуудлаа тэр жилүүдэд бас ингээд яриа сууж явах юм биш үсттэй. Асуудлыг шийдэхэд бол тодорхой томтой зүйл бас цаасан дээр буусан баха гэж бодож байна. За, Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчилгээ бол одоо үндсэндээ бол яг ганцхан автобусан дээр суурилсан тээвэрлэлт явж байгаа. За, бид нэр 18 онд одоо тендер зарласан байгаа. Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөө зээлийн өрөөнд Улаанбаатар хотод BRT буюу тусгай замын автобусны үйлчилгээг нэвтрүүлэхээр. За, энэ дээр зураг төсөл боловсруулах ажлууд үндсэндээ зарлагдсан 7 сард дүгнэгдэнэ. За тэгэхээр 18 19 онд бол Улаанбаатар хотод тусгай замын автобусыг хэрэгжүүлээд эхэлсэн 5 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Улаанбаатар хотын маань нийт парк шинжилэлт энэ одоо дундаж настай өнөөдөр 8.5 байгаа бол 3 жилийн дараа 5 жилийн дараа болохоор энэ 3 жилтэй байх болчихсон. Нийт иргэд маань нийтийн тээврийн үйлчилгээгээ сонгодог болсон. Тийм л гол зорилго биднэрт байгаа. Тэрнээс метроч гэдэг юм уу 5 жилийн дараа ажилтнанд оруулах одоо тийм нөхцөл бололцоо эдийн засгийн хувьд бол одоо 5 жилийн дотор бол байж чадахгүй. Би бол энэ дээр зүгээр хэлэхэд бол манай ингээд нийтийн тээврийн маань хитрхи агаар дээр яваад байдаг. Одоо ингээд манай дарга BRT гэж яриад байна л. Одоо энэ BRT-г 2008 оноос хойш яриад явсан. Одоо өнөөдөр хэрэгжээгүй л байгаа. Би бол одоо энэ 18 онд Улаанбаатар хотын нийтийн тээвэр ямар болсон байх вэ гэдэг дээр 19 он гэхэд ямар болсон. Эхний ээлжинд энэ парк шинжилтийгээ бид нэр шинээр зоригтой хийжээж иргэдийгээ дулаан автобусанд явуул, аюулгүй автобусанд явуул, стандартад нийцсэн автобусанд явуулъя. Ингэхээр үнэхээр шинэ автобусанд ямар ч иргэн орж ирээд суух сонирхол нь төрөөдөрнэ. Тийм учраас бол би энэ нийтийн тээвэр маань энэ бодлогоо тодорхойлоод 18 19 онд Улаанбаатар хотын нийтийн тээвэр ядаж түрүүний хэлснээр солонгосууд 7 жил болоод хайдаг шиг биш. Бид нар шинэ автобусыг оруулж ирээд яагаад энэ иргэд Монголын энэ сайхан үнд одоо эрдэнэ улсын энэ хүмүүс яагаад өнөөдөр энэ 635 дараа зогсож явах хэвээр тэр автобусаар дулаан автобусаар үйлчлүүлж явах хэвээр байхгүй. Тэрнээс одоо саяны яг энэ манай тээврийн газрын ярьдгаар энэ бол BRT гэж ярина. Энэ BRT-ийн 450 сая долларын хөрөнгө оруулалттай гэж нөгөө л буураа орнуудад төсөл хэрэгжүүлж явдаг. Нөгөө л Азийн хөгжлийн имийг л яриад байгаа байхгүй. Тэгэхээр би энд 50 сая доллараар Улаанбаатар хотынхаа нийтийн тээврийн тал хувийн шийдээд өнөө жилийн юм дараа жилийн имийг яриач л гэж болцсон байх байхаа. Ирээдүй бол ийм л байна гэдэг байдлаар ярьж. За өнөөдөр бид бас хүн нийтийн тээвэр гэдэг дотор том аврын автобус ялангуяа хот хоорондын автобусыг ярьлаа. Гэтэл энд нэг орхигдсон зүйл бол такси үйлчилгээ байгаад байгаа. За дуудлагын таксинуудыг одоо иргэд сонгодог боловч ихэвчлэн нөгөө хувийн таксинуудыг сонгож үйлчлүүлдэг юм тохиолдол байгаад байдаг. Энэ ч гэсэн бас ярих л хэвээр асуудал. Нийтийн тээврүүд бол өөрөө нөгөө маш өргөн сэдв учраас нэг цагийн дотор багтааж ярина гэдэг бол маш одоо тийм тултал ярина гэдэг бол бас цаг хугацааны хязгаарлагдмал ийм зүйл юм. Тийм учраас өнөөдрийн хэлэлцүүлгийн төрөд өндөрлүүлээ гэж бодож байна. Тэгээд нийтийн тээвэрт авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар тодорхой мэдээллүүдийг бас манай студид хүрэлцэн ярьж үзэгчтэй маань хуваалцсан та бүхэнд баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. За.
За баярлалаа. Өнөөдөр одоо нийтийн тээвэр гэсэн сэдвийн хүрээнд үзэгч та бүхэнд хэлэлцүүлэг маань хүрсэн байгаа. Студидтэй хүрэлцэн ирсэн зочтой үзэгч та бүхэнтэй дахин нэг одоо сануулж хэлээд хэлэлцүүлгийн өндөрлөе гэж бодож байна. За хамгийн ихний миний баруун гарт талцавж байгаа зочин бол за автоэврийн үндэсний төв төрийн өмчт үйлдвэрийн газрын дэд захирал Батсайхан ирсэн байгаа. За мөн нийслэлийн тээврийн газрын орлогч дарга Дорж Палам. За мөн нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын автоэврийн хяналтын улсын ахлах байцаагч Хадбаатар. За Тэнүү ага компани ерөнхий захирал Ганхуйг. За мөн замын цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх албаны дарга Бүхат гэсэн ийм бүрэлдэхүүнтэйгээр өнөөдрийн хэлэлцүүлэг маань үзэгч та бүхэнд хүрсэн юм аа. Ингээд үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараа мэдээлэлээ үргэлжлүүлэх хүлээн аваарай. За